За. За гишүүдийнхээ өглөөний амрыг альтгая. Тэгэхээр Батэрдэн гишүүн энэ хамглан гишүүдийн одоо санаачилж одоо оруулж ирж байгаа энэ хүмүүнлэг боловсролыг дэмжих тухай гэж хуулийн ерөнхий үзэл баримтлал концепц нь бол одоо олон жил яригдж судлагдж бас нэлээд Монголын том эрдэмтэд оролцож ингэж боловсрогдсон хуулийн төслийн хувьд бол бас хүндэтгэж үзэж байна. Үнэхээр бас Монголын нийгэмд Монгол хүүхдийг төрсөн цагаас нь эхлээд Монгол хүн болгож хүмүүжүүлэх, төлөвшүүлэх, за ер нь тэр гэр орчны эцэг эхчүүдийн дэргэдэх сургалтаас эхлээд энэ сургалтын танхимд суралцж байгаа нэг орчин нөхцөлийнхэн тэр сургалтын хөтөлбөр агуулга ямар байх юм. Ер нь бол одоо хүн насан туршдаа ингэж суралцж боловсрж мэдлэг боловсрлоо дэвшлүүлэх зэрэгцээгээр их оронч үндэсний үзэлтэй бас нэг монгол хүн болоод төлөвшсөн байх ёстой гэдэг энэ ямыг бол маш олон жил ярьж байгаа л да. Яг энэ агуулгаар боловсролын яам 2019 онд Монгол ёс хүмүүжлийн гичээл гээд одоо хуучин иргэний ёс зүйн боловсролын гичээлийг нэг тийм 1-12 дугаар ангид үздэг ёс зүйн боловсролын юмнууд ордог. Тэгтээ нэг тийм сонгож үздэг сайн дурын маягаар нэг юм гавчурганд явж ирснийг ингээд ийм 1-5 дугаар ангийг нь бүр ингээд Монгол ёс хүмүүжлийн гичээл гээд хөтөлбөрийг нь боловсруулад ардын багш Шомо багш тэргүүтэй эрдэмтэд хөтөлбөрийг нь боловсруулад Монголын залуучууд маш гоё тийм зураг хөргийг нь үртэл яг энэ номонд зориулж бэлдээд ингээд хичээл ороод эхэлсэн. Заавал үздэг хичээл болгосон. Энд бол яг одоо энэ хүүхдийг багаас нь ерөнхий боловсролын сургууль Ё.Баатарбилэг гүшүү нэмэлт 1 минут. Энэ минут дутуу байна шүү дээ дараа. Хэдэн минут өгөөд байгаа? 2 минут болоод дуусчих юм. Тэгээд ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдэд энэ хичээлийг ороод явж байгаа. Яам ажил хийж байгаа. Тэгэхээр одоо Батэрдэн гишүүн энэ хамглан гишүүд маань яг байнгын хорон дээр бол энэ санал бол нилээд яригдаж нилээд бас шөөмжлөл дагуулсан. А тэгээд боловсролын багц хууль орж ирж байгаа юм нөхцөлд энэ хуулиудаан бол боловсролын засгийн газраас өргөн барих боловсролын хуулийн үзэл баримтлал концепцтэй нийцүүлэх талаас нь ингэж яваад тэрэнд одоо тусдаа бий даасан хууль гарахгүйгээр ингээд явуул яадаг юм бэ гэдэг санаа оноон дээр бас нэлээд ойлголцлол гэж би ойлгосон шүү дээ. Яг ийм байна уу? Ямар байна гэдгийг одоо хууль санаачлагчаас асуумаар байна. Боловсролын багц хууль дотор одоо энэ насан туршидгийн буюу одоо ихтэй сургуулийнхан чиг явж байгаа бүх За Батманы могийн Батэрдэн гүшүүн суултанд хариулъя. Аа Баатарбилэг гүшүүний дайлж байгаа суултуудыг бол би байнгын хорон дээр таны дайлсан санал асуулт энэ бүхнүүдийг би бас танилцаа. Зарчмын одоо асуултууд ярьж байгаа. Та одоо энэ салбарын сайдаар ажиллаж байхдаа төрөүний хэлсэн Монгол ёс хүмүүжлийн хичээлийг нэг орон нэртүүдийн үздэг байсан хөтөлбөрийг бол хөтөлбөрийн хэмжээнд батлаад заавал үзэх одоо хичээл болгоод ингээм мөрдүүлж байгаа. Тэгэхэр зэрэг бол бидний бас одоо таны хэлж байгаа арга байхгүй бидний хуулийнхаа төсөл дээр бас боловсролын хуулийн тодорхой одоо зүйл заалтуудыг нэлээн энэ рүүгээ шингээгээд автсан учраас ийм асуудал яригдах нь аргагүй юм аа. Хэлц хэсгийн шийдчээд боловсролын хуультай холбогдох одоо асуудлуудыг нь бол боловсролын хууль руугаа оруулж өгөөд тэгээ би түрүүн хэлсэн боловсролын одоо хууль боловсролын салбар бол энэ хүнийг хүмүүжүүлэх, төлөвшүүлэх, сэтгэл оюуны одоо боловсролыг олгоход бол том одоо жин дарж оролцсноо. Энтэй бол санал нэг ээ. Хамгийн гол нь цаа талд нь зохицуулагдаг харилцааг нь иж үрнээр нь зохицуулах. Энэ бол одоо энэ хуулийн бидний одоо боловсруулсан хуулийн агуулга бол Монгол улсын нутаг зэвсэгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэг албан газар байгууллага гадаа дотоодын одоо ямар ч байгууллага энэ хуулийн энэ ерөнхий зарчим бодлогын хүрээнд одоо үйл ажиллагаа явуулахар энэ нь бол цаа дагуулгаараа боловсролын яама одоо боловсролынхоо салбарын хуулийн энэ том бодлогыг нь хүч өгч нэмэгдүүлье гэж. Тийм учраас одоо бус тус орнууд бол энэ хүч өгч нэмэгдүүлэхийн үүднээс бол бүр ерөнхийлөгчийнхөө дэргэд тавч авцраад ингээд одоо хууль
гаргаад дээрэс нь одоо үндэсний хэмжээний хөтөлбөрүүд боловсруулаад энэ дээр одоо ихэхэн ачаалбал өгч байгаа ийм жишээ байна. Дэлхийний тэрэ одоо Америкт сайн зан чанарыг төлөвшүүлэх тухай том хөтөлбөр хэрэгжиж байна. Шашна сангид ёс суртахууны боловсролын тухай асуудал дэлхийний тэрэ яриад эхэллээ. За усан цэрэнгийнхэн бол энэ шүүм байга орон дээр. За Баатарбилэг гишүүний боловсролын сайд байхдаа хийсэн хамгийн том ажлын нэг нь тэр иргэний ёс зүйн хичээл гэдгийг налын ёсны хичээл болгож оруулсан. Энэ бол үнэхээр том дэвшил, том алхам болсон. Тэгэхээр Баатарбилэг сайд Баатарбилэг гишүүний яг энэ сэтгэл зүйн боловсролын тухай энэ хуулийн асуудлын концепц бол зөвхөн энэ ерөнхий боловсролын дунд сургууль, ихтэй сургуулиуд сурж байгаа нэг 850 мянган хүүхдийн асуудал биш л дээ. Өнөөдөр энэ Монгол улсад 18 нас хүрсэн 2.2 сая иргэн байна гэж байна. 2.2 сая иргэн. Тэр энэ иргэдийн л асуудал байхгүй. Өнөөдрийн энэ нийгэмд үүсэж байгаа хүчирхийллийн асуудлууд, энэ гемт иргэний асуудлууд, нийгмийн талцал хуваагдлын асуудлууд, энэ бүхэн бол энэ сэтгэл зүйн боловсрол, сэтгэл зүрхний боловсролд утсан ийм л зүйлээс болж байгаа л шалтгаалж байгаа асуудлууд юм байна л дээ. Тэгэхээр одоо үндсэндээ бол энэ төрийн албанд зүтгэж байгаа 200 мянган хүмүүс ч гэсэн хамаатай асуудал гэж бодож байгаа шүү. Тийм биз дээ Батэрд нь гүшүүнөө тийм ээ. Гүр төрийн албаны тухай хууль одоо тодорхой заалтууд ч гэсэн яванда би орох ёстой гэж ойлгож байгаа. Энэ төрийн албаныхан бол хүнлэг, ёс суртахуунтай, зан харилцаа сайтай ийм байх ёстой гэж ойлгож байгаа шүү. Тэгэхээр сая улсын их хурл дээр одоо ёс зүйн дэд хорооч ёс зүйн бүр байнгын ороо байгуулж бий дааж гаргалаа шүү. Тэгэхээр нийгэм бол нийгмийн хөгжлийн үндэс бол энэ ёс зүй шударгаас хүн чанар дээр л үндэслэдэл ийм л нийгмийн төлөө бид нэр хүнлэг ардсан нийгмийг байгуулахын төлөө зорж байна. Тийм учраас энэ бол зөвхөн одоо нэг ерөнхий боловсролын дунд сургуулийн боловсролын хуулийн хүрээнд шийдэгдэх асуудал биш юм а. Энэ магадгүй үндэсний нөгөө Монгол бичгээ сэргээх үндэсний хөдөлгөөн гэдэгтэй адилхан ёс уламжил зан чанартай сэргээх үндэсний хөдөлгөөн гэдэгтэй адилхан ийм үндэсний хэлбэрийн үндэсний хөтөлбөр маягаар одоо явагдах, томьёологдох ийм л учиртал ажил юм байлаа л дээ. За Баатарбилэг гишүүний өгнө тодорхой. За. За яг нь юун дээр зандан дараа хэлцэг хэсгийн нөгөө нэг дэмцэн дэмжээгүүд дээр үг хэлэн шүү бас эндээс орохоор ордун. Төсөв санхүү дээр ингэдэг байгаа байхгүй юу? Хүмүүнлэг боловсрол олгохтой холбоотой зардлыг улсын төсвөө санхүүжүүлнэ гэдэг ингээд нэлийн хэдэн зардлууд байгаа. Жишээлхэд а хөтөлбөрийг яам хариуцсан төрийн сакраны бүг байгууллага ийм ийм үүрэг хариуцна гэдэг. Өнөөдөр над боловсролынхаа салбарын хөрөнгө оруулалт одоо юмнуудаа бол бид нар улсын төсөвт тултал нь одоо тавьж хангалттай тавьж өгч чадахгүй нэг үлгэн салган явж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол одоо яг энэ тусдаа ахаад ийм юм дээр тийм төсөв санхүү тавих боломж үнэхээр байна уу гүй юу? Энэ төсөв санхүү төрийн байгууллагын эрх үүрэг дээр одоо ийм ингэж ажиллах боломж нөхцөлийг нь манай хувь санаачлагч нар маань хэр харж байгаа бол улсын төсөвт одоо энэ юугийн суулгаж чадах юм уу гүм үү гэдэг төсөв санхүүгийн талаас нь асууж байна. За Батэрд нэг шүү асуулт дээр. За яг хуулийн төсөл боловсруулах энэ шаардлагын үүднээс бид нар бол судалгаа хийгээд тэгээд одоо гараа болго ном тохимол ас гүсүүлээд бас тодорхой хэмжээний одоо зарлууд гарна гэдэг тодорхой төсөв зардал бол төсөөлсөн. Байдлын нөхцөл одоо амаргүй ийм нөхцөлд бол би түрүүн хэлсэн зарчмынх нь ховд одоо нэг голдролд оруулаад ингээд одоо хоёлын зохицуултыг хийгээд тэгээ бид нар одоо энд бол зөвхөн хэдэн гишүүдийн одоо санаачлагаар энэ хуулийг боловсруулаагүй юм л да. Энэ одоо түрүүн хэлсэн урт хугацааны хөгжлийн бодлого ийм бичиг баримтууд бусад одоо зорилтын хүрээндээ энийг бол Улсын хурлын удирдлагуудын зүгээс үүрэг өгөөд манай их хурлын гишүүн Жэс Баатар гишүүн бол тэр үед ахлах зөвлөх байсан. Мөн одоо энэ төрийн албан хаагчдын ёс суртал сахилгаар үйлчлэх хуулийн дээр ажиллаж байгаа эрдэмтдийн профессоруудын баг оролцоод ингээл бид нар бол ажилласан юм аа. Тэгээ тийм учраас бол амаргүй нөхцөл байдалд энэ төсөв хөрөнгө зардал шаардхаар асуудлууд энэ бол хэлцүүлгийн явцад хасаад ингээ зохицуулт нэгээд явах бол бүрэн болцоо байгаа. За энэ хамгаалагч шүү.
За Баатарбилэг гүшүүн бид нар энэ боловсролын салбарт оногдож байгаа нэг хэдэн төрөгнөөс омслоод энэ хэдэн төрөгнөөс чангараад ингээд байхгүй. Энэ бол нийгмийн үүрэг хариуцлагын хүрээнд хийгдэх ёстой ажлууд. Байгууллагуудын одоо хөгжлийн хөтөлбөрүүд, сургалтын хөтөлбөрүүд гэдэг ингээд зөндөө төсөв мөнгө зөндөө байна шүү дээ. Төрийн байгууллагууд ч зөндөө байна, хувийн байгууллагууд ч зөндөө байна. Байгуулгын хөгжлийн төсвүүд үнээ сургадаг. Тэр энэ чиглэлөөр ер нь хувийн болоо төрийн байгууллагууд ч одоо ингээд энэ эрэг сэтгэл зүй, хүний төлөвшлийн асуудал, энэ emotional intelligence сэтгэл зүйн төлөвшлийн асуудлууга ингээд байнгын сургалтууд хийдэг л ийм сайн жишгүүд бий болсон юм байна л. Тэр энэ бүх юмнуудыг л бүгдийг нэгтгэхэд нэг зөвлөө харуулах энэ одоо үндэсний мандалал гэх юм уу? Тийм ээ, үндэсний мандалал нь нэг хурлаасаа бас нэг ингээд энэ тунхгийн маягтаач бий хууль байж болно гэж бодоод байна. Тийм биз дээ Баатарбилэг шүү дээ. Энэ бол үндэсний тунхаг аахгүй. Тунхаг. Ийм хуулиар л За одоо ирэх мөшүүн цэндийн